Монгол Ардын намын өнөөдөр аймаг нийслэлийн сонд үүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлыг сонгох сонгуулийн үр дүнгийн талаар мэдээлэл хийлээ. Энэ удаагийн сонгуулийн үр дүнгээр Монгол Ардын нам нийслэлийн 8 дүүрэг 13 аймгийг тэргүүлж ажиллахаар боллоо. Мөн 185 суманд ялалт байгууллаа. Өчн дөрөвт нь Монгол Ардын нам ялалт байгуулсан мэдээг Монгол нийслэл дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 291 суудлаас 200 суудл, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 45 суудлаас 34-т нь Монгол Ардын нам ялалт байгуулсан мэдээг Монгол Ардын намын ерөнхий нарын бичгийн дарга өглөө. Өөрөөр хэлбэл нийслэлийн сонгуйл өгсөн иргэдийн 80 орчим хувь нь Монгол Ардын намыг дэмжсэн гэж тэрээр онцоллоо. 2020 оны парламентын сонгуульд үзүүлсэн одоо итгэлээ сонголтоо баттгсан эх 4 жилд бас улс орон аймаг сум дүүргийнхаа одоо хөгжил дэвшилд илүү хөв нэмэр оруулаасаа гэсэн энэ бодлогын үндсэн дээр иргэд сонгогчдын маань хийсэн сонголтоо гэж Монгол Ардын намын зүгээс үзэж байна. Парламентд үнэмлэхгүй ялалт байгуулсан улс төрийн намын хувьд зарим хэсгийн хороододоо хүлээсэн үр дүн гараагүйг тэрээр онцоллоо. Иргэд сонгогчдын дэмжлэгийг хүлээж чадаагүй 8 аймаг, 1 дүүрэг, 140 гаруй сумын иргэд байна. Энэ нь зарим орон нутгийн удирдлагууд өнгөрсөн 4 жилийн хугацаанд хэр зэрэг ажилласны үр дүн юм. Мөн орон нутгийн нам дотооддоо өвнөгдлөө хангаж чадаагүй улмаас ялагдал хүлээжээ. Ялангуяа Увс, Хөвсгөл, Архангай аймагуудад манай намд харьяалагдаж байсан хүмүүс намаасаа нэр дэвших мандат авч чадаагүй улмаас бие даажа санал хуваасан гэдгийг Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга хэлж байлаа. Манай намын дүрмэнд бол хоёр том заалт байдаг юм аа. Нэгдүгээрт нь тухайн шатны намын байгууллага нь оролцсон сонгуультай ялагдал хүлээсэн тохиолдолд за тухайн шатны намын байгууллага удирдлага 30 хоногийн дотор хариуцлага хүлээх өргөдлөө намын байгууллагад гаргадаг нэг юм заалт байдаг. За хоёр дахь заалт нь тухайн шатны намын байгууллага сонгуультай ялалт байгуулах юм бол намынхаа дүрмийн дагуу намын байгууллага хуралдуулж тухайн орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг даргаыг хинээр ажилуулах уу, ямар шаардлага тавьж ажилуулах уу гэдгээ сонгоод намынхаа удирдах зөвлөлд санал хэлүүлдэг ийм дүрмийн заалттай байдаг. За мөн өвлжтийн бэлтгэл ажлыг хангах зэргээр өнөөдрийн одоо энэ тодгомж байгаа олон асуудлыг бид нар яаралтай шийдэж зохион байгуулалтанд орж энд нэг иргэдийнхээ одоо энэ хариуцлага, иргэдийнхээ энэ итгэлийг бид нар хариуцлагаар одоо хариулах үднээс нэх одоо энэ амжилт ялалтанд нэг баярлаад цаг нараа алдаад авах одоо тийм одоо шаардлагагүй. Бид бол одоо ажилдаа шуурхаа орж энэ тодгомж байгаа асуудлуудыг үе шаттайгаар шийдэх ёстой. Үндсэн хууль, бусад хуулийн дагуу нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаанаас анхдагаар чуулганаа зарлах ёстой. Тэргүүлэгчд анх удаагаар хуралдаанаа удахгүй зарлаж Улаанбаатар хотын даргаыг төмлөх үйл явц өрнөн гэдгийг Монгол Ардын нам